Өнөөдөр бол онцгой өдөр байлаа. Маш оновчтой ганц бараг дэмжигдэхээр дайн зарлаа. Тэгээ одоо юу дутж байгаа юм бэ гэх юм бол Европ тэнэг улс төрчлөлийг өгөөд Европт яг адилхан ийм дайныг зарлах ёстой юм шиг биш. Ёстой. Токиод Японд амьдарч байгаа хүмүүс нь анхаараарай. 12 сарын 6-нд хагасаа өдөр 12 цагаас 4 цагийн хооронд анхан шатны хөрөнгө оруулалт ба хувийн санхүүгийн сургалт болох гэж байгаа шүү. За, дэлгэрэнгүй мэдээлэл энэ постны доор эсвэл дээр байгаа шүү. За, контент өргөжлүүл. Дональд Трамп цагаачтад хууль бусаар орж ирсэн гэмт хэрэгтэн бузар тэгээ муслим Африк хүмүүст дайн зарлаа. За, өнөөдөр буюу өчтөр Америкт юу болж байгаа юм бэ гэх юм бол Thanksgiving тэ томоохон баярын өдөр. За тэгээ юу хэлж байна гэх юм бол тэ Америкийн ард түмэн минь ээ их оронж хүмүүсээ тэ та нар хитрхи зөөлөн байсан. Та нар хитрхи найрсаг байсан. Яг гэх юм бол сүүлийн хэдэн жилүүдэд манай улс яасан бэ гэх юм бол хуваагдсан. Тэ disrupted бид нар сатаа болсон. Тэ биднийг огтлж авсан, биднийг алдсан, биднийг зодсон, биднийг дээрэмдсэн, биднийг шоолсон, биднийг доромжилсан. Тэ бид нар маш тэнэг байсан. Яагаад вэ гэх юм бол бид нар politically correct байсан. Тэ үнэн хэрнээ эвгүй юмыг ярихаас айдаг байсан юм аа. Ямар сэдвээр гэх юм бол immigration цагаачдуудын бодлого дээр бид нэр том алдаа хийсэн гэж байна. Тэр алдаагаа одоо засна. За тэгээ одоогийн байдлаар Америкт бараг 53 сая хүн тэгээ Америк төрөөгүй хүмүүс амьдарч байгаа. Тэдний ихэвчлэн халамж авж байгаа. Тэд нар хаанаас ирж байгаа юм бэ гэх юм бол фейлдсэн орнууд, ядуу орнууд тэ өөрийнхөө засгийн газаргүй баахан гэмт хэрэг баахан хулгай, соёлгүй тэ цус ойртсон гих мэтчлэн. Тэгээ хаанаас юм бэ гэх юм бол бас шоронгоос тэ сэтгцүүгүй өвчтэй газруудаас гэмт хэргийн бүлгээс тэгээ хар тамхитны 8-ачдын тэ хүний 8-аар орж ирсэн хүмүүс байгаа. За тэдний хүүхдүүд бас манай халамж тэ манай нийгмийн системд асар их дарамт болж байгаа. Тэгээд их оронж Америкчуудаа та хэдийн зүрх дэндүү зөөлөн дэндүү хайраар дүрцэн энийг одоо засах хэвээр. Энэ дээр одоо арга хэмжээ авах хэвээр. Тэ? За одоо бид нэр энийг төвчхээ болж байгаа. За нааша орж ирсэн хүмүүс $30,000 цалин орлого авж байгаа хэрнээ манад ажил хийх байх магадaltaй хэрнээ цаана тэдний арга гэрийнхэн жил болгон ойролцоо $50,000 халамж тусламж гих мэтчлэн тэ мөнгө авж байгаа. Энэ бол одоо болоо. Тэ цаана хууль бусаар бас хэдэн олон сая цагаачлууд байгаа. Эднэртээр бид нэр одоо дайн авах хэрэгтэй. Тэ за тэгээд дэлхийн 2 дугаар дайнаас ахуулаад ерөөхдөө манай энэ цагаачдын бодлого ерөөхдөө асар том алдаануудаа хийсэн. Тэ жишээлбэл өчтөр миний видеон дээр би юу ярьж ирсэн бэ гэх юм бол Сомалиагийн хүмүүстэй, Африкийн хүмүүсийн тухай ярьж ирсэн. Жишээ юу болгож байгаа юм бэ гэх юм бол Сомалиагаас ирсэн хүмүүсийг хар л та. Манай Миннесота муч, манай Миннесота стейтийг хар. Сомалиагийн гэмт хэргийн бүлгүүд тэ тэнд гудамжинд алхаж байгаа Америк хүмүүсийн амьдралыг зовоогоод байна. Тэ манай нийгэм халамж бүх юмыг бузардуулж байна. Тэ тэгээ энэ одоо дуусаа. Тэгээ дараагийн твит баг Трампийн хамгийн урт truth post байгаа хаа 50,000 гаруй ном зарсан. Борлуулалтын хэмжээгээр 2.5 тэрбум. Хувьцааны арилжаа хэдэн тэрбум. Бондын арилжаа хэдэн зуун тэрбумын арилжааны арт ингэсэн. За энэ чадвартай би төрсөн үү? Төрөөгүй. Энэ борлуулалт контент гэдэг юмыг би сураад авсан. Магадгүй чи өөрөө нэг бизнестэй, нэг өөрийнхөө бүтээгдэхүүнтэй нэг үйлчлэгээтэй. Юу дутж байгаа юм бэ гэх юм бол би таачи чанд борлуулалт дутж байгаа. За чи яг миний энэ чадварыг эзэмшиж авмаар байгаа юм бол одоо сонсоно. Менторшип хөтөлбөрийг би гаргасан. Нэр нь юу юм бэ гэх юм бол борлуулалтын нууц. 500 гаруй хуудас контент, 100 гаруй видео хичээл. Тэгээ онцгой юм юу юм бэ гэх юм бол 1000-аас илүү дасгалтай. За энэ менторшип хөтөлбөрөөр дамжуулаад би чиний бизнесийн санаагаас авахуулаад анхны харилцагч контентээр дамжуулах хүртэл бүх юм орцсон байна. Дэлгэрэнгүй мэдээлэл доор. За амжилт нь хүрэхэд бэлэн байна уу? Дасгал хийх бэлэн байна уу? Борлуулалт хиймээр байна уу? Гэх нь бол доор
линкэн дээрээ дараарай. За одоо контент дээр үргэлжлүүлье. Тэ. За манай улс технологийн хувьд, эдийн засгийн хувьд хөгжсөн ч тэ манай орлого, манай баялаг дээшилсэн ч тэ өнгөрсөн хэдэн жилүүдийн амжилт бид нар буцаагаад хаашаа алдсан бэ гэх юм бол энэ цагаачдын бодлогоороо дамжуулаад алдсан. Тэ ядуу орноос асар олон хүмүүсийг оруулаад ирсэн. Нэмээд Жо Байдны засгийн газар юу хийсэн бэ гэх юм бол дахиад олон хэдэн сая хүмүүсийг ямар шүүлтүргүй оруулаад манай улс манай ард түмэнд те маш их зовлон авчиж байгаа. Тэ. За, тэгээ одоо дуусаа. Тэ. Америк хүн биш юм бол халамжийг одоо багасгах нь бүр болох гэж үзнэ. Тэ. Хөгжөөгүй орн, ядуу орноос бид нар ерөөдөө цагаачдыг хүлээж авахаа болж байгаа. Террорист Америкийг үзэн яддаг улсууд бас яг адилхан. Энийг одоо тасн зогсоон гинэ. Тэ. За, тэгээд олон жил ерөөдөө одоо энэ цагаачдыг дахиж оруулахгүй манай улс одоо байгаа хүмүүс дээр анхаарал тэднийг шингээж аавн эсвэл эргүүлэн хөөгөө гарах ёстой. За. Тэгээ баярын мэд. Гэхдээ зөвхөн хинд бэ гэх юм бол жинхэнэ их оронч хүмүүс тэ манай улсыг үзэн яддаг, биднээс сулгаа хийдэг, бидний яалтыг манай улсыг сүрэлдэг хүмүүс тийм би баяр хүрхгүй. Яагаад вэ гэх юм бол та нар манай энэ их оронд тийм удаан байхгүй болноо, хөөгөө гаргана. Тэгээд Дональд Трамп сүүлийн хэдэн сарууд ер нь бол өөрийнхөө сонгогчдод тэгээд тэр мага хөдөлгөөн дотроо ерөөхдөө маш олон оноо алдсан. Юугаараа дамжуулаа юм бэ гэх юм бол тэр Израилийг тултан дэмжиж, Беньямин Нетаньяхуийг дэмжиж, Ираныг дайныг яагаад, нэмээд Украины дайныг зогсоож чадаагүй гих мэтчлэн нэлээд олон шүүмж Дональд Трамп дээр ирсэн. Нэмээд тэр Эпстейний жигсаалт гих мэтчлэн маш олон их хурлын гишүүн Дональд Трампыг эсэргүүцээд эхэлсэн. Өөрийнх нь намын хүмүүс ч гэсэн. Тэгээ зарим хүмүүс юу гэж хэлж ирсэн бэ гэх юм бол Трамп одоо дуусаа. Трампын одоо мага хөдөлгөөн дуусаа. Трамп ерөөхдөө юм мэдрэхэ болцсон. Трамп зүнэг өвгөн болцсон. Тэ? Дональд Трамп дараагийн сонгуул дээр арчигтнаа одоо их хурлын сонгуулиуд болж байгаа шүү дээ. Тэгсэн чи юу харж ийнэ гэх юм бол улс төрийн хувьд бол гоц ухаантай хүн шүү дээ Дональд Трамп. Тэгээд politically заяа genius move сая хийсэн. Энийг маш олон Америк хүмүүс энийг бодож байгаа. Тэгээд Дональд Трамп саяхан юу хийсэн бэ гэх юм бол 10-аас 11 оноо авч чадсан. Одоо хинт дарамт болж байгаа юм бэ гэх юм бол Европт. Яагаад вэ гэх юм бол энэ жинхэнэ Америк хүн тий Америк ард түмэн энэ хүнийг сонголоо. Тэгээ энэ хүн хэний төлөө тэмцэж байгаа юм бэ гэх юм бол жинхнээсээ Америк хүмүүсийн төлөө тэмцэж байгаа байхгүй юу? Тэгээ харьцуулаад харах юм бол өмнөх хүмүүстэй Жо Байден, Камала Харрис, Обама гих мэтчлэн Америк хүмүүс тэрийг сонгосон. Тэгээд тэр сонгогдсон хүмүүс алтан тушаалтай, яамыг өдөртдөг, агент өдөртдөг, бүр ингээ хил дээр гайлтаар сууж байгаа байцаагч нар инээ тэрэ хэний төлөө ажиллах ёстой юм бэ гэвэл Америкчуудын төлөө ажиллах ёстой байхгүй юу? Гэхдээ сүүлийн 20 жилийн хугацаанд энэ дэлхийд даяар хамгийн гол нь баруун улсууд дотор энэ Karen-ууд ихтэж байгаа байхгүй юу? Өөрийнхөө их орн үзэн яддаг, өөрийнхөө ард түмнээ үзэн яддаг. Тэгээ сүүлийн үед бүр ингээ Америк цагаан арьстай эмгтээчүүд тий цагаан арьстай хүмүүсийг үзэн ядаж эхэлж байгаа байхгүй юу? Тэгээ ингээ баахан бор хар арьстай дуракуудыг оруулаад ирээд тэгээ тэр Америк эмгтээчүүд өөрийнхөө их орноо хайрлахгүй үзэн ядаад өөр орны хүмүүсийг хайрлаад саяар ингээ оруулж ирж байгаа байхгүй юу? Энийг одоо тасн зогсоож байгаа. Европт тэр мэдрэл муутай бодлого нь үргэлжлсээр л байгаа. Гэхдээ Дональд Трамп энэ дээр амжилтанд хүрчих юм бол энэ тренд болоод ирэх юм бол Европ бас аврагдах магадaltaй. Гэхдээ юу ихтэй бэ гэх юм бол хууль мөөлийг тэр чигтээ өөрчлөх ёстой. Тэ одоо Дональд Трамп ирэх 3 жилийн хугацаанд юу ихтэй бэ гэх юм бол энэ янз бүрийн тэнэг хуулиудыг тэр чигт нь өөрчлөөд тэ олон ачааны машин онгоц дүүрэн энэ дуракуудыг их орноос өөх ёстой. За энэ дээр ерөөхдөө Дональд Трамп зогсоогүй өөр гой тэ юмнууд хэлсэн хэдүүлээ сонсцгоо. The next couple of years I think we'll substantially be cutting and maybe cutting out completely but we'll be cutting income tax,
could be almost completely cutting it because the money we're taking in is going to be so large. Эх хэдэн жилүүдийн хугацаанд бид нэр яах гэж байгаа юм бэ? Юу хийх магадaltaй юм бэ гэх юм бол хүн амын орлогын татварыг устгах магадaltaй. Бодоод үз. Яг л чухал юм бэ? Яг гэх юм бол орлого дээр үндэслэн татвар амар тэнэг байхгүй юу? Яг гэх юм бол чи хоримтлал үүсгэж чадахгүй. Окей? Байр худалдаж авч чадахгүй. Тэг яаж байгаа юм бэ гэх юм бол энэ улс төрчнөрийг тижээж байгаа байхгүй юу? Ям агентлгууд монголчууд энийг бүгдээ аягүй сайн мэдж байгаа тий. Тэгээ чи илүү их орлоготой байх тусам илүү их татвар төлж байгаа байхгүй юу? Энэ тэнэг байхгүй юу? Окей? Хамгийн бүтээмжтэй хүмүүсийг торгож байгаа. Тэгээ хамгийн бүтээмжтэй хамгийн мөнгийг хамгийн зөв удирдах боломжтой хүмүүсийн орлогыг аваад тэр мөнгийг хинд өгж байгаа юм бэ гэх юм бол нөгөө толгой муутай хүмүүс, хөдөлмөрлөл чадахгүй хүмүүс өгж байгаа байхгүй юу? Бүтээмжтэй хүмүүсээс мөнгийг аваад бүтээмжгүй хүмүүс рүү өгнө гэдэг чинь урт хугацаанд эдийн засгийн хувьд бол маш хохиролтой. Орлогын татвар ярьж байгаа шүү. Цалингийн орлого нь хөрөнгө олтын өгөөж юусоо ярихгүй байгаа. 10, 20, 30 тэрбум долларын хөрөгтэй хүмүүс хөдөлмөрөөрөө орлогын албан татвараараа тэ баялгаа олдгүй байхгүй, хөрөнгөөрөө олдог, хувьцаанаасаа олдог, үл хөдлөхөөс олдог. Тэрийг би юусоо ярихгүй байгаа шүү. Та хэдийн тул бас олон тархиа угаалгацсан социалист дуракууд байгаа учраас энийг ярьж байна. Хөдөлмөр. Окей? Тэгээд энэ хөдөлмөрийнхаа үр шимээ тэр чигтээ өөрөө авч чадна гэдэг чинь Америк ард түмэн тэгээд тэр чигтээ одоо орлого 30-40% өссөн гэсэн үг байхгүй, эдийн засгийн тэгээд тэсрэн гэсэн үг. За тэгээ энийг хаанаас нь өгч байгаа юм бэ гэх юм бол дөнгөж сая Дональд Трамп хэлсэн нөгөө тарифын орлогоос нөгөө гайлын онцгой татвар гэсэн үг байхгүй юу? Гайлын онцгой татвар яагаад орлогын албан татвараасаа илүү юм бэ гэх юм бол тэр бол нөгөө consumption tax байхгүй юу? Чи мөнгө үрэх юм бол бараа худалдаж авах юм бол импортоор орж ирсэн барааг худалдаж авах юм бол чи татвар төлнө. It's okay. Хамаагүй дээр. Гэхдээ чи мөнгө өрөхгүй байрны төлбөр хийх юм бол автомашиныхаа зогсоол худалдаж авах юм бол окей хадгаламжлуугаа хийх юм бол эсвэл хөрөнгө олтынхаа багцлуу хийх юм бол тэтгэврийн хоримтлуу хийх юм бол заяа Америк улс дотор хамаагүй их мөнгө цугларна. Тэгээд нөгөө орлогын татвараасаа ард түмнөө чөлөөлөгч юм бол бас юу болж байгаа юм бэ гэвэл хамгийн муу мөнгийг өдөртдөг газар юу юм бэ гэх юм бол засгийн газар байхгүй. Монголчууд энийг аягүй сайн мэдж байгаа. Хальсчиг зам байрны метрон дээр ингээ баахан татвар, нийслэлийн алтан татвар, нөөд бла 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 янз бүрийн татвар аваад Монгол улсын тэгээ Улаанбаатар хотын төсөө одоо хэд нугарсан бэ өнгөрсөн 10 жилийн хугацаанд. За тэгээ удаа шийдэгтэйгөө зам тээвэр юу ч шийдэгтэйгөө явж байгаа штэ. За тэгээд улс төрчдөөс тэр мөнгийг авна гэдэг чинь амар сайн хэрэг. За тэгээд хүмүүс хоримтлуулсан мөнгнөөсөө юм худалдаж авах юм бол татвар төлөх юм бол окей байхгүй юу? Гэхдээ энэ одоо энэ хуулийг Дональд Трамп хийж чадах юм бол тэ орлогын татварыг хасч чадах юм бол хамгийн гол нь тэ энэ дунд орлоготой, бага орлоготой хүмүүс тэр чигтээ хожино. Ер нь бол монголчууд бид нар бас иймэрхүү юмыг бодох хэрэгтэй байгаа. Тэ яг гэх юм бол бидний хөдөлмөр бидний хөдөлмөр тэ тэндээс юм мэрээд байгаа юм бэ гэх юм улс төрчид бас мөнгө хевлээд инфляцаараа дамжуулаад жил болгон бидний хөдөлмөрийн гэрээн дээр заасан мөнгийг үн цэнгүү болгож байгаа штэ. Гэхдээ нөгөө талдаа хөрөнгөтэй үл хөдлөхтэй компанитай хувьцаатай хүмүүс хожиж байгаа. Яг хожиж байгаа юм бэ гэх юм бол үл хөдлөхийн үн жил болгон өсөж байгаа инфляцийг дагаад. Жил болгон хувьцааны үн бас дагаад нэмэгдэж байгаа. Яг гэх юм бол үл хөдлөхөөс инфляцийг дагаад. Жил болгон компаниудын борлуулж байгаа барааны үн нэмэгдэж байгаа. Яг гэх юм бол инфляцийг дагдаг учраас. Тийм. Сүүний үнийг өнгөрсөн 10 жилийн хугацаанд хар, пивний үнийг өнгөрсөн 10 жилийн хугацаанд хар, үл хөдлөхийн үнийг төгрөгөөр өнгөрсөн 10 жилийн хугацаагаараа хар. Окей. Хүний хөдөлмөрийг татвараасаа чөлөөлчих юм бол бүр асар том тэ эдийн засгийн сайн одоо үр дүн гарч ирнэ. Энийг ерөөхдөө Дональд Трамп ойлгоцсон баг шүү. Тэгээ энэ дээр And yet other countries who have been ripping us off for many years they've just been ripping us to shreds. Тэ. За дараагийнх. Because they let them in. Are you stupid? Тэгээд ингээд
энэ цагаачлуудыг хөөгөө гаргах нь буруу штэ. Тэгээд энэ цагаачууд яг хаанаас гарч ирсэн бэ? Хэний буруу юм бэ гэж асуусан чи. Хөөе, Жо Байден тэднийг оруулаад ирсэн штэ. Чи тэнийг юм уу? Трамп болоо тоохоо болж байна. Фильтрг болж байна. Илүү based болж байна. Nice. Are you a stupid person? Чи тэнийг хүн юм уу? Because they came on a plane along with thousands of other people that shouldn't be here, and you're just asking questions because you're a stupid person. Тэд нэг онгоцоор орж ирсэн. Тэрний араас нь дахиад хэдэн мянган хүмүүс манай улс руу ороод ирсэн. Тэгээ харалтаа. Тэг чи ямар тэнэг асуулт надаас асуугаад байгаа юм бэ? And there's a law passed that it's almost impossible not to get them out. You can't get them out once they come in. Манай улс руу ороод ирчих юм бол хөөгөө гарах нь бараг боломжгүй. Яагаад гэвэл бид нараас тэнэг хуулиудыг баталсан учраас. And they came in and they were unvetted, they were unchecked, there were many of them, and they came in on big planes and it was disgraceful. Тэгээ одоо юу ярьж байна гэх юм бол Афганистанаас ирсэн хүмүүсийг ярьж байна. Яг гэх юм бол өчтөр Афганистанаас зүхтцэн Америкт амьдарч байгаа цагааж окей 2 Америк цэргийг буудаж алсан. Буудаж алж явах үедээ юу ойлсон бэ гэх юм бол Аллаху акбар яасан байхгүй. Улс төрийн genius тий иймэрхүү юм болсныхаа дараа шууд дайрч явж. And if you look, you'll see there was a law passed. It makes it almost impossible not to let them in, not to certify them, so to speak, once they. Тэгээд тэр Жо Байден засгийн газар хүмүүсийг шүүхгүй, хэнэхгүй, шалгалт хийхгүйгээр хэдэн сая мянгаар оруулж ирсэн шүү. За дараагийн Дональд Трампын 10-аас 11 он. U.S. officials say that the suspect worked very closely with the CIA in Afghanistan for years. Нуу Афганистаны террорист хоёр цэргийг алсан хүний тухай юу асууж байна гэх юм бол цагдаагийнхан байцаагч нар юу хэлж байна гэх юм бол тэр Афганистан хүн хоёр цэргийг алсан хүн Америкийн CIA тагнуулын албатай хамт ажилладаг байсан гинэ Афганистан. But he was vetted and the vetting came up clean. Тэгээ шалгалт хийсэн тэр хүний шалгалт нь бол амжилттай тэр хүн амжилттай тэнцсэн цэвэр террорист биш дүгнэлтэд гарч ирсэн гинэ. He went cuckoo. I mean, he went солиорцсон nuts. And that happens too. It happens too often with these people. You see them. But look, this is how they come in. This is how they're standing on top of each other, and that's an airplane. There was no vetting or anything. Ингээ харалтаа ингээ мянгаар орж ирсэн. Нэг шалгасан юм байхгүй баха. Тиймэрхүү хүмүүс угаасаа солиорох магадлал маш өндөртэй. Одоо тэр Афганистан, Сомалия, Сирия тэр террорист орн тэр ингээ цус ойртсон хөгжил муутай бузар орнуудын хүмүүс одоо Америкт хэцүүднэ. As you may know, DHS has confirmed that the suspect is an Afghan national flown here by the previous administration. Өмнөх засгийн газар Жо Байден тэр террорист Афган хүнийг оруулж ирсэн. Who was such a bad administration. Тэгхэлтэй мяа хогийн засгийн газар байлаа. And I have a picture of. За тэгээд эдгээр бүгдээрээ дууслаа. Тэгээд сонирхолтой юм юу юм бэ гэх юм бол Америкчууд угаасаа өмнө бас ийм хуультай байсан. Та юу харж байна гэх юм бол 1924 оны сонин байгаа. America of the melting pot comes to an end. Олон үндэстнийг зүгээр ингээд чөлөөдөө хүлээж авдаг Америк байхгүй боллоо. Тэр цаг үе дууслаа. Тэд нар юу хийсэн бэ гэх юм бол дэндүү олон хүмүүсийг нэг орноос авчирч болохгүй. За өмнө баахан германчууд нэг хэсэгтээ баахан Ирланд хүмүүсийг нэг хэсэгтээ баахан Орос хүмүүсийг нэг хэсэгтээ тэгээд хүмүүсийг жигт шүүлтүртэй үндэслэлтэй оруулж ирэх ёстой гэд 1924 он тэр хууль батлагдсан байхгүй юу? Тэр хуулийг дэлхийн 2 дугаар дайны дараа тэр Karen-ийн үе, baby boomer-ийн үе эхлэхдээ тэр дурак улс төрчний тэр будаа болгосон байхгүй юу? Одоо Donald Trump-ийн засгийн газар тэгээд Donald Trump-ийн дараа магадгүй JD Vance нэр дэвшээд хожчих юм бол энийг хийж чадах юм бол Америк аврагдах магадлал бол нэмэгдэж байгаа шүү. За тэгээд түрүү таадад нөгөө Donald Trump-ийн Truth Post-ыг харуулсан. Тэн дээр нэг юм дутуу байгаа. Яг гэх юм бол Donald Trump бас харгас
хിവэрэ байгаа шүү. Юу хийсэн бэ гэх юм бол энэ Tim Walz-ыг амар дийсэлсэн. За Tim Walz-ийн бэ та санаж байгаа юм бол Kamala Harris-ийн хамт нэр дэвшсэн хүн шүү. Дэд ерөнхийлөгчээр. За тэгээд Minnesota мужийн засаг дарга баггүй юу? Tim Walz. Тэгээд Tim Walz юу гэдэг юм бэ гэх юм бол өөрийнхөө мужид амьдарч байгаа Америк ард түмнийг төлөөлөхөө болоод юу хийдэг юм бэ гэх юм бол тэр Сомалиагаас ирсэн хүмүүс үйлчлээд байдаг байхгүй юу? Урвагч гэх юм уу да. За the seriously retarded governor of Minnesota Tim Walz does nothing either because of fear, incompetence or both. Үнэн тэ retarded гэдэг чинь одоо мэдрэл муутай, хөгжлийн бишээлтэй, тархины дутагдaltaй гэх юм уу да. Миннесота мужийн засаг дарга Tim Walz тэ Сомалиагийн хүмүүсийн эсрэг арга хэмжээ ерөөсөө авдаг уу? Яагаад гэх юм бол нэг бол айдас, нэг бол бас тэнэг, эсвэл хоёул одоо айж байгаа тэнэг гэсэн. За энэ дараа хэнийг дийсэн бэ гэх юм бол Миннесота мужийн бас нэг их хурлын гишүүн байгаа. Тэр хин бэ гэх юм бол Ilhan Omar. Террористуудыг дэмждэг. Сомалиагаас гаралтай of course. Тэгэхээр Америк руу тэ эрэхтэй тэр Ilhan Omar юу хийсэн байх магадaltaй юм бэ гэх юм бол одоо нөгөө хүнтэй суусан муусан гэ янз бүрийн ингээд документ бичиг баримт бүрдүүлдэг байхгүй юу. Тэгээ Ilhan Omar юу хийсэн байх магадaltaй юм бэ гэх юм бол Америк руу орохын тулд виз нь батлагдахын тулд юу хийсэн бэ гэх юм бол өөрийнхөө төрсөн ахтайгаа суудсан. Тэгэхээр Ilhan Omar-ын тухай Donald Trump юу гэж хэлсэн бэ гэх юм бол манай улсын хамгийн их хурлын гишүүн Ilhan Omar үргэлж муслим хижаба зүүцсэн байдаг. Тэ манай улс руу ерөөдөө хууль бусаар нэвтэрсэн байх магадлал өндөртэй. Яг гэх юм бол өөрийнхөө төрсэн дүүтэйгээ ахтайгаа суудсан болохоор тэгээ үргэлж манай улсыг ингээ муулдаг. Тэ? Тэгээ үргэлж гоншихноод байдаг. Тэ Америкчууд расист, Америк орн бузар орн гих мэтчлээ. Гэхдээ Ilhan Omar-ын өөрхийн улсыг ингээ харах юм бол тэ дүүрэн гимт хэрэг. Тэ? Бараг чулуун зэвсгийн үед амьдарч байгаа. Тэгээд Сомалия бараг улс биш байхаа яагаад гэх юм бол тэнд засгийн газар байхгүй, цэргийн алт байхгүй, цагдаа байхгүй, сургууль байхгүй, бараг юуч байхгүй. Тэгээд иймэрхүү улс төрчнөр зөндөө байгаа л та. Америкт тэ Alexandria Ocasio-Cortez, Ilhan Omar гэх мэт эдгээр одоо бүгдээрээ хөөгдөх байхаа. Нэг бол улс нэг бол их хурлаас. Тэгээ Ilhan Omar-ын араас одоо байцаалт явна. Тэгээ жигнэс ахтайгаа суудсан байж таарад виз мизээ ингээ хууль бусаар авсан байж таарах юм бол Америкаас хөөгдчих юм. Бас том асар том оноо. Тэгээд Donald Trump супер өнөөдөр бол онцгой өдөр байлаа. Маш оновчтой тий ганц бараг дэмжигдэхээр дайн зарлаа. Тэгээ одоо юу дутж байгаа юм бэ гэх юм бол Европ тэнэг улс төрчнөрийг хүүгөөд тэгээ Европт яг адилхан ийм дайныг зарлах ёстой юм шиг биш ээ. Ёстой.